Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны 40 жил. Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны түүхэн замналыг тэртээ 40 жилийн өмнө юу 1978 оноос эхлэн тоолдог үлээ. Социалист нийгэм болох 1978 онд бүгд найрамдах Монгол ард улсын төр засаг намын төв хороноос хараагүй харааны бэрхшээлтэй дүлий иргэдтэй ихээхэн анхаарал хандуулж тэдний амьдрал ахуй хөдөлмөр нийгмийн асуудлыг шийдэх зорилго тавин шийдвэр гаргасан байдаг. Энэхүү тогтоолд Улаанбаатар хотны өдөр бүрийн тогтсон үйл ажиллагаатай, хөдөө аймаг орон нутагт салбартай, салбарын үтсэн нарийн бичгийн даргатай, олон нийтийн байгууллага болох хараагүй дүлий иргэдийн нийгэмлэгийн шавыг анхлан тавьж бүтээн байгуулалтыг эхэлсэн билээ. Тэр цагаас хойш өдгөө 40 жилийг ардаа орхижээ. Гэхдээ энэ цаг толлоос 15 жилийн өмнө буюу 1963 оны 9-р сарын 26-ны өдөр Дундгой аймагт төрж өссөн Балжинэмийн лодонгийн хүн хараагүй хүмүүсийг харж ханддаг, тэднийг дэмжиж тусалдаг, хараагүй хүмүүсийн байгууллага байх ёстой гэж үзснээр бүгд найрамдах Монгол ард улсын маршал, Монгол ардын хувьсгалт намын төв хорооны ерөнхий нарийн бичгийн дарга Юмжаагийн Цэдэн Балдаргатай уулзснаар түүх ингэж эхэлсэн юм. Балжинэмийн лодон гэдэг хүн бол 1950-ад оны сүүлчээр нүдээ эмчлүүлэх гэж Оросын холбооны улсад очсон. Тэгээд тэнд бол нүдэнд хараа орох найдваргүй гэсэн. Тэгэхээр нөгөө айхтар ухаалаг хүн болохоор Оросд ер нь хараагүйчүүд яаж амьдардаг юм бол гэж тэр Оросын хараагүйчүүдийн үйл ажиллагаатай танилцж ирээд тэгээд одоо Цэдэн Балдаргатаар олсон байгаа юм л да. Тэгээд дараа нь Доржсүрэн гэж нэг хараагүй хүнийг дагуулад ахиж хойшоо Оросын холбооны улсад 6 сар одоо тэр хараагүй иргэдийн тэр институтэд сураад ингээд одоо хараагүйчүүдийн байгууллагыг байгуулах их усврын одоо тавьсан байгаамаа. Нам төрийн удирдагч Юмжаагийн Цэдэн Балдарга лонг бичлэн хүлээн авч уулзсны дараа буюу 1964 онд насан турш хараагүйчүүдийн сургуулийг Монголын Улаан загалмаа нийгэмлэгийн дэргэд байгууллаа. Тэгээд манай хараагүйчүүдийн үндэсний холбоо бол ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дотроос хамгийн ууган байгууллага бөгөөд хамгийн доктортой, хамгийн одоо үр бүтээлтэй ажиллаж байгаа ийм байгууллага нь бол манай одоо холбоо гэж хэлэхэд бүрэн болно. Энэхүү хараагүй иргэдийн нийгэмлэгийн түүх бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд эвлэлд нэгдэж зохион байгуулалттай хамтран ажиллаж амьдарч чаддаг гэдгийн нэгэн үлгэр дуурайл болоо зогсохгүй. Хараагүй хүмүүс өөрсдөө бие даан үйл ажиллагаагаа хүртээмжтэй зөв явуулж чаддаг гэдгийг тод харуулсан томоохон үйл явц түүхэн үннийг өгүүлсэн тусгал толь байсан юм. 1978 онд манай хараагүй дүлий иргэдийн нийгэмлэгийг байгуулна гэсэн санаачлагыг Пүрүү Дөржгөө хэсэг нөхдийнхээ хамт санаачилж 1978 онд хараагүй дүлий иргэдийн нийгмийг байгуулагдсан түүхтэй юм аа. Ингээд 1982 онд хараагүй хүмүүсийн хөдөлмөр сургалтын үйлдвэрийн дараагаарж 1988 онд хараагүй дүлий иргэдийн нийгмийн хараагүй секс буюу хараагүй салбарыг хариуцж би тэнд орлого дараагаар 1993 оны хүртэл ажилласан. За миний хувьд бол 2000 оноос хойш үйлдвэрлэлийн захирлаар одоо ажиллаад 2007 оноос хойш одоо үйлдвэрийн захирлын зөвлөхөөр одоо хүртэл ажиллаж ингээд 17-8 жил хараагүй хүмүүсийн амьдрал үйл ажиллагаатай ойр дотны холбоотой явж байгаа хөө юм аа. Би яг үйлдвэрийн ажилсгээ нийгэмлэгийн ажлыг одоо дэмждэг байлаа. За ингээд 2001 оноос хойш одоо нийгэмлэгийн 5 удаагийн хуралд оролцоод одоо хүндэт гишүүнгээд ингээд хүндэтгэлийн хүлээгээд явж байна. Манай холбоо 1993 онд дангаараа хараагүйчүүдийн нийгэмлэг болж зохион байгуулагдаж тухайн үеийн нийгэмлэгийн тэргүүнээр Туул, 1997 онд нийгэмлэгийн тэргүүнээр Батнов, 2001 онд нийгэмлэгийн тэргүүнээр Болд сайхан, 2005 онд Монголын хараагүйчүүд үндэсний холбоо болж холбоо ерөнхийлөгчөөр Баясгалан 2013 оноос хойш гэрэл ерөнхийлөгч ажиллаж байна. Манай холбоо 4 жил тутамд их хурлаа хуралдуулж их хурлаас удирдах зөвлөл ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгч, ерөнхий нарийн бичгийн дарга сонгодог үлээ. Ер нь манай хараагүй хүмүүсийн донд бол ардчлал, ил тод байдал ер нь өгчгөөс өмнө бол ардчил өгчсөн тийм байдаг байсан л да. Аливаа ажилчдын орол болно гэтэл одоо ил тод бүх юм ардчилсан шугамар явуулдаг байсан шүү дээ. Ингээд 2001 оны их хурлаар нийгэмлэгийн тэргүүнээр сонгож байлаа. Тэр үед
бид хэдийн одоо асуудлыг голчилж явж исэн бодлогын хэмжээнд. Нэгдүгээр бид гадаад харилцааг нь хөгжүүлэх хэрэгтэй юм байна. Гадаад улсуудын одоо туршлагаас олон улсын байгууллагуудын дэмжлэг авч ингээд туршлагаас уулзах нь чухал байсан бидний хувьд бол. За мэдээж дараа нь бас нэг зүйл бол шийдвэр гаргах төвшөнд ерөөсөө хөгжим бишэлтэй ялангуяа хараагүй хүмүүсийн сонсдгүй тийм үе байсан. Тийм учраас тэднэрт яаж дуу хоолойгоо өргөх үү гэдэг энэ чиглэлээр бас нэлээд ажиллаж исэн. Ер нь бол яг хоо энэ 40 жилийн хугацаанд манай холбооны үе үеийн одоо ахмадуудын үе үеийнхний удирдлагуудын одоо хичээл зүтгэлийн байгууллагуудын дэвтэ сайхан явж байгаа. Үйлдвэр холбоо хоёр бол нэг зоосны хоёр талаа гэж. Тэгэхээр бид бол хамтдаа энэ одоо боломжийг аль болох олон одоо хараагүй хүнд хүргэх тэр хүмүүс одоо адил тэмцүү энэ хавьд байгаа боломжийг хүртэх ёстой гэсэн юм зарчмаар бид бол ажилладаг. За би 2005 онд Монголын хараагүйч ерөнхийлөгчөөр сонгогдсон. 2013 он хүртэл ажилласан. За тэгээд намайг сонгогдох үед их тийм онцлогтой үед таарсан. Юу байсан бэхээр Монголын хараагүйчдийн нийгэмлэгийг Монголын хараагүйчдийн үндэсний холбоо болгож зохион байгуулах одоо үүрэг надад онцсон юм байна. Хараагүйчдийн үндэсний холбоо өөрийн гэсэн байртай болох. За тэгээд одоо хараагүй иргэдээ ажлын байртай болгох, хараагүй иргэдийнхээ үннийг тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэхийн төлөө хууль эрх зүйн орчныг боловсронгүй болгох, төр засгийн байгууллагуудтай идэвхтэй хамтарч ажиллах гэдэг. Ер нь бол бидний хувьд бол маш их тийм бүтээн байгуулалтын бас их одоо эрчтэй хөдөлмөр бүтээл үрнэсэн ийм он жилүүд байсан. Бид олон улсын болон үндэсний хэмжээнд хараагүй иргэд тэдний эрх ашигтай холбогдсон бүхий л асуудалд анхаарал хандуулж хот өдөөгийн салбараараа дамжуулан улсын хэмжээнд нийт 9,000 орчим бүрэн хараагүй болон сул хараатай гишүүдийнхээ хүрээнд арга хэмжээг тогтмол явуулахын зэрэгцээ ахмадын, эмэгтэйчүүдийн, залуучуудын спорт, соёл урлын зөвлөлүүд хийсэн бүтэц зохион байгуулалттайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Манай холбооны дэргэд Best FM 98.5 радио, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, Braille болон Daisy ярьдаг ном, Best массаж төвүүд, харааны бэрхшээлтэй бариста ажилдаг кофе шоп, нарны хан хүүхдүүд цэцэрлэг зэрэг байгууллагууд үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд манай байгууллагад 103 хүн ажиллаж байна. Манай сургалтын төв нь 2005 оноос харааны бэрхшээлтэй хүмүүст мэрэгжлийн боловсролыг олгож эхэлсэн. 2015 онд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв болгож өргөжүүлсэн. За энэ 15 оноос хойш 3 дахь жилдээ үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байна. За өнөөгийн байдлаар 7 мэрэгчлэр за нас төрсөн хараагүй хүмүүст мэрэгжлийн боловсрол олгож байна. За эдгээр мэрэгжлүүдийг дурдах юм бол эмчилгээний барай засалч, компьютерийн мэрэгжилдээ хүртээмж технологийн мэрэгжилтэн хараагүй хүмүүсийн тусгай технологиг бас заадаг ийм анги байна. За ардын гоцлол хөгжимчин морин хуурч хөөмич гэж анги байна. Бэлэг дурсгалын зүйл урлаач гэж анги байна. За эдгээр ангиуд маань 2 жилийн хугацаатай. За мөн алжаал тайлах барай засалч, копи бэлтгэгч, эстрадын хөгжимчин буюу даралт хөгжимчин. За эдгээр ангиуд нь бол 1 жилийн хугацаатай. Ингээд 7 мэрэгчлэр сургалтыг амжилттай явуулж байна. За манай Best массаж төв маань 2007 онд хараагүйчтэй холбооны санаачлагаар хөдөлмөр нийгэм хамгааллын яамны дэмжлэгтэйгээр хараагүй хүмүүст ажлын массажистуудад ажлын байрыг бэлтгэх зорилготойгоор байгуулагдсан байгаамаа. Тэр цагаас хойш одоо тасралтгүй үйл ажиллагаа явуулгаа. Одоогийн байдлаар манай 1-р төв дээр гэхэд 20 харааны бэрхшээлтэй массажист, 4 хараатай ажилтан, 1 эмчийн бүрэлдэхүүнээр ажиллаж байгаа. Мөн одоо үйл ажиллагаа өргөдөх зорилготойгоор 2009 онд Best массаж 3-ыг нээж ажиллуулж эхэлсэн байгаа. За энэ төвдөр маань 6 харааны бэрхшээлтэй массажист, 2 хараатай ажилтан ажиллаж байгаа. За манад Япон улсад төгсөж ирсэн багш нараар хичээл заалгасан бариач нар байгаа. Одоо бидний барьдаг барай бол дандаа Япон, Хятад,
тайван массажууд байгаа. Манай массажистуудад дундаас 4 хүн маань одоо Таиланд улсад очиж суралцаад ирсэн байгаа. Ер нь хүмүүс хэлдэг хүний хараа муудахад харах шид нь одоо гартаа шилждэг гэж. Тэгэхээр манай бариач нарт бол үйлчлүүлэгч нар маань маш их амсаатай байдаг. Сүүлийн 10 жил бол одоо биднээр тасралтгүй үйлчлүүлж байгаа. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтэйг нэмэгдүүлэх төслийн хүнд 2004 оны 2 дугаар сарын 19-ны өдөр хараагүй иргэдэг мэдээлэлээр хангах, боловсрал мэдлэгээ дээшлүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор Braille ном хэвлэх төв, ярьдаг ном студ нээсэн юм. Braille хэвлэлийн төв нь тусгай зөвлөлтийн тоног хөрөмжөөр Braille заасан дээр товгор үсгтэй тэмтгэн унших ном, сурах бичиг, хууль тогтоомж, сургалтын гарын агуулгуудыг хэвлэж, ярьдаг номын студ түүх, уран зохиол, тань мэдхгүй, хууль эрх зүйн номыг ярьдаг хэлбэрээр хэвлэж, Монголын хараагүй үндэсний холбооны дэргэдэх мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, харааны бэрхшээлтэй хүүхдийн тусгай сургуулийн номын сан, цэг дөржийн нэрмжит номын сангийн хараагүйчүүдийн үнэлшлийн танхим, нийслэл орон нутгийн салбараар дамжуулан хөдөө орон нутгийн хараагүй иргэдэд хүргэж байна. Манай цэцэрлэгийн бол эрхэм зорилго ирээдүйн алсын хараа маань бол ерөөсөө одоо тэгш хамруулах хөтөлбөрийг Монголдо харааны бэрхшээлтэй хүүхдүүд донд оновчтой хэрэгжүүлдэг байх юм зорилготой. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр хүүхэд нэг бүрийг хүр таарсан ийм тусгай хөтөлбөрийг хэрэгжүүлээд за мөн одоо цэцэрлэг төгсөөр сургуульд ороход бол тусгай заавал сургуульд орохооргүй хэмжээнд хүүхдийг бас бэлдэж өгөх боломжтой тохиолдол харьяа дүүргийнхээ энгийн сургуульд ер боловсролын сургуульд хамрагдаж явах хэмжээнд болох юм зорилготойгоор ирээдүйн зорилго маань тийм том зорилгыг тавиад бид нар хамтарч ажиллаж байгаа. Гадаадын орнуудын хараагүйчүүдийн байгууллагуудын жишээр хараагүй иргэдэд мэдээллийг цаг алдалгүй хүргэх, уран зохиол, тань мэдхэн радио уншлагын үйлчилгээг 24 цагийн туршид хүргэдэг Best FM 98.5 радио 7 өнөخت 14 цагийн нэвтрүүлэг тогтмол бэлтгэн сонсогчдод хүргэж байна. Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо нь 21 аймагт радиогийн салбараа байгуулах зорилготой бөгөөд өнөөдрийн байдлаар бид Сэлэн, Аранга, Сүхбаатар, Дорнод, Хөвсгөл, Дорногов, Өмнөгов аймагуудад салбараа байгуулан Улаанбаатар хотоос эфирээ шууд засаж байна. Өдрийн мэндийг хүргэж сонсогчдоо Best FM 98.5 радио хүмүүс уран зохиол нэвтрүүлгийг хүргэхэд бэлэн боллоо. Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо болон бүгд найрамдах Солонгос улсын хараагүйчүүдийн ширээм байгууллагатай хамтран Койкагийн санхүүжилтээр 2017 оноос эхлэн төсөл хэрэгжүүлж өнөөдрийн байдлаар нийт 11 харааны бэрхшээлтэй иргэнд баристагийн мэргэжлийг эзэмшүүлж харааны бэрхшээлтэй иргэдийг тогтмол ажлын байраар хангах зорилгоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн дэмжлэгээр Best Coffee Shop-ыг хүннү мол удалдааны төвийн нэг давхарт байгуулж мэргэжлийн өндөр түвшинд ард иргэдэд үйлчилж. За сүүлийн жилүүдэд Монголын харагчдын үндэсний холбоо гадаад харилцаагаа сайжруулахад нэлээд одоо томоохон алхмуудыг хийсэн гэж хэлж болно. Бид нар өнөөдөр одоо Япон, Солонгос, Дани, Норвеги, Америк, Тайланд гэх зэрэг олон байгууллагуудын хараагүйчдийн байгууллагатай хамтарч төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Ихтэй сургууль суралцж байгаа хараагүй оюутнуудын суралцах орчныг сайжруулах. За сүүлийн үед бид нар хараагүйчд зориулсан нөхөн сэргийх сургалтыг одоо Монгол улстай бий болгох энэ талаар мэргэжилтэн багш нарыг бэлтгэх гэдэг дээр бас нэлээдгүй ажиллаж эхэллээ. Энэ хүрээнд сайхан гэтэл Оросын холбооны улсаас мэргэжилтэн багш нар ирж бид нарт энэ талаар нөхөн сэргийх ялангуяа ахын сургалтын талаар сургалт явуулж хөдөө орон нутгаас хүмүүс авчирж энэ чиглэлээр одоо сурагч багшийг бэлтгэсэн. За дараа жилээс бид нар Америкаас, Норвегиас яг энэ чиглэлээр ахын сургалтын багш нар авчирж хамтарч ажиллах гэх мэт олон ажлуудыг хийж за цааш хэрэгжүүлэхээр ингээд байгууллагуудаа хамтран тохиролцоонд хүрээд явж байна. Манай харааны бэрхшээлтэй залуучууд маань бас бусад улс оронд очиж суралцаж мэдлэг мэргэжлээ дээшлүүлж байна. Жил болгон сүүлийн жилүүд Малайд очиж компьютерийн одоо сургалтанд сурж байгаа бол Япон улсад хараагүй иргэд маань массажийн чиглэлээр сурж за өнгөрсөн жил ихтэл яг мэдээлэл технологи IT чиглэлээрээс харааны бэрхшээлтэй сурж байна. За манай хүмүүс Америкт бас магистр бакалавра хамгаалаад ирж байна гэдэг. Ер нь хараагүй иргэдийн маань амьдралд боловсрол, хөдөлмөр эрхлэлд за бусад чадахжуулах талаар сүүлийн үед нэлээд бас амжилттай ололттой үйл ажиллагаанууд ихээхэн бидний дунд өргөж байна. За Монголын хараагүйчдийн үндэсний холбооноос 40 жилийнхээ хавьд тохиолдуулаад олон нийт гишүүдийнхээ дунд олон арга хэмжээг авч явуулж байна. За үүнээс дурдах юм бол тухайлбал 3 үеийн уулзалтыг зохион байгуулсан. За ахмад үе, дунд үе, залуу үеийг оролцуулсан 3 үеийн уулзалтыг зохион байгууллаа. За Ганжуур судартай богдуулыг горойлж 5 хоногийн турш 30 гаруй залуучуудаас явган хэллэг зохион байгуулсан. За Дэлхийн хараагүйчдийн холбооны Аз номхон долоон бүсгийн
чуулганыг бас амжилттай зохион байгууллаа. За одоо бид нар бас биднийг дэмжиж тусалж явдаг албан байгууллага, аж ахуйн нэгж хүмүүстээ бас баярлалаа арга хэмжээг зохион байгуулж Монгол Арга Үндэсний мэргэжлийн султын үйлдвэрлэлийн төгссөн суралцж байгаа хөгжмийн ангийн оюутнууд, за манай бас харааны бэрхшээлтэй хүмүүсийн дундас олонний танилцуулсан уран бүтээлчд оролцсон урлагийн тоглолт Монгол Арга Үндэсний холбоо шилэн байгууллагатай хамтран зохион байгуулж Монголд харааны бэрхшээлтэй хүмүүсийн дундас шинэ мэргэжил олгож байгаа кофе бариста нарын бэлтгэсэн халуун кофе, за мэргэжлийн массажистууд, хараагүй массажистуудаар массажийн үйлчлэг үзүүлэх зэрэг талархлынхаа арга хэмжээг зохион байгуулж Монгол орны үндсэн болон бүрт амьдарч байгаа харааны бэрхшээлтэй хүмүүсийнхээ дунд тэдний авьяасыг нээж илрүүлэх зорилгоор урлагийн наадмын 2 үе шаттайгаар зохион байгуулад 1-р үе шат амжилттай зохион байгуулсан. За одоо 2-р үе шат нь 10-р сарын 14-ний өдөр зохион байгуулахаар мэдүүлэг бүх ажлуудаа бэлэн болгоод төлөвлөд явж байна. За мөн бас энэ хүрээнд харааны бэрхшээлтэй хүмүүсийн талаар зөв эерэг ойлголтыг өгөх, тэдний өмнө тулгамж байгаа асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Зэрэг одоос хүүхэд багчуудынхаа дунд энэ талаар бас эсээ бичлэгийн уралдааныг зохион байгуулахаар ажиллаж байна. Бидний дундаас олон сайхан гавь төрсөн нь бидний бахархал юм. Монгол улсад хараагүй хүчтэй байгууллага үйл ажиллагаа явуулах тэр үндэс суурийг маань бидэнд тавьж өгсөн. Тэгэхээр Ахмад буурлуудаа баярлалаа. Та бүхний одоо зорьсон тэр тэмүүлсэн үйл ажиллагааг чинь хараагүй хүчтэй үндэсний холбооных нь бид амжилттай үргэлжлүүлж цаашдаа бас залуу үедээ улам сайхан ирээдүйд гэрэл хийгээд нийгмийг хүлээлгэж өгөх төлөө ажиллаж байна. Бас манай холбооны нэг онцлог нь гишүүдийн манд хүрээлэл байдаг. Өнөөдөр бид нар нэгдсэн дуу хоолойтой асуудлаар шийдэхин тулд нэг шиг зориг зорилтын төлөө шаардлагатай бүхэл арга хэмжээг авч чаддаг тэмцэл цуглааныг бид нар хийж явж байлаа. Тэгэхээр энэ бүхэд маань холбоогоо хүрээлж холбоогоо дэмжиж ирсэн гишүүд дэмжигчтэй бас талархахгүй байх. Дээрээс нь мэдээж хэрэг Монголын арга хүчтэй үндэсний холбоо үйл ажиллагаа явуулахад биднийг дэмжиж ажилладаг олон сайн санаатай байгууллага, аж ахуйн нэгж байгууллагууд байдаг. Тэр байгууллагуудаа мөн төр засгийнхантаа ч гэсэн аргагүй. Мөн төр засгийнхантаа ч гэсэн бид нар бол хамтарч бодлогын төвшөнд, тодорхой үйл ажиллагааны төвшөнд олон ажлуудыг бол хийж хэрэгжүүлж ирсэн. Тэгэхээр байнга хараагүй хүчтэй үндэсний холбоотой хамтарч ажилладаг төр засгийнхаа хөдөлмөр нийгэм хамгааллын яам, боловсролын яам, эрүүл мэндийн яам, зам тээврийн яам гэд дурдаад байх олон газар гэдэг урд нь одоо Улаанбаатарын засаг дарганы хамгийн газар ч гэдэг юм уу. Тэгэхээр энэ бүх байгууллагуудаа бас талархаж баярлаж байгаагаа хэлхийг хүсэж байна. Бүхэл хүмүүст та бүхэндээ Монголын арга хүчтэй үндэсний холбооны 40 жилийн мэндийг хүргэе. Тэгээд цаашдаа та бүхэндээ улам хамтарч ажиллаж хараагүй иргэдийн сайн сайхан улам ихийг хийж бүтээх болно гэдгээ бас та бүхэндээ уламжлан хэлж байна. Монголын хараагүй хүчтэй үндэсний холбооны 40 жил